Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ хүүхэд хамгааллын тухай нэмэлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг Улсын хурл 2018 оны 6 дугаар сарын 21-ний өдрийн нэгдсэн хурлаанаараа хэлэлцэж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр нийгмийн бодлого боловсрол сорь шинжилгээ ухааны байнгын хороонд шилжүүлсэн билээ. Тус байнгын хороо 2018 оны 6 дугаар сарын 26-ны өдрийн хурлаанаараа тус хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг явуулж нэгдсэн хурлааны анхны хэлэлцүүлгээр олонхийн дэмжлэг авсан саналыг төсөлд нэмж тусган төслийн эцсийн хувилбарыг бэлтгэлээ. Хуулийн төслийн эцсийн хувилбарын төсөл эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн тухай байнгын хорооны танилцуулгыг та бүхэн тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ хүүхд хамгааллын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн тухай нийгмийн бодлого боловсрол сорь шинжилгээ ухааны байнгын хорооны танилцуулгыг хэлэлцэж хуулийн төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Баярлалаа.